би та бүдэд 2020 онд болсон 2022 онд улсын дэд шүүхээр шийдвэрлэгдсэн маш харамсалтай, гунигтай, тэгтээ нилээдгүй сургамжтай юм хэргийн тухай ярьж өгье. Насан турш эрэгтэй буюу 21 нас дээш настай эрэгтэй хүн 19 настай охиныг соёлоо цуг салхинд гарья гэд голын ирэг рүү авч явсан байдаг. Ингээд майхна голын ирэг дээр зассан, согтууруулах ундааны зүйл хэрэгэлцгээсэн. Ингээд шүн унтжгаад нөгөө охин болвол нөгөө дотор нь мохоо оргиод ингээд гараад гарахтаа голын усанд хүл алдаж унаад живэд ингээд явсан урсаад залуу тэрийг сонссоод араас нь гүйж гараад тэгээд нөгөө охиноо аврах гэж гол руу гүйж ороод өөрөө бас ингээд живэнгээ алдаад ингээд явсан. Залуу бол аврагдсан, охины амнаас бол хохирсон байна. За энэ хэрэг дээр анхан шатны шүүх бол эргүүлийн 16 дугаар зүйлийн буюу хүнийг амнасыг болгоомжгүйгээр хохирох гэдэг ийм гэмт хэрэгээр зүйлчилсэн. Давзаалтах шатны шүүх бас адилхан гэмт хэрэгээр зүйлчилсэн. Улсын дэд шүүх бас адилхан гэмт хэрэгээр зүйлчилсэн боловч энэ дээр нэлээд дэлгэрэнгүй хөл зүйн тайлбар хийсэн байна. Тэгэхээр би энийг та бүхэнд энгийн ойлгомжтой үгээр хэлж өгөхийг оролдъё. За энэ насанд хүрээгүй хүүхдүүд буюу өсвөр насныхан тодорхой нэг насанд хүрэхээс өмнө бие бэлдэр оюун ухаан сэтгүүн бүрэн хөгжиж гүйцээгүй ийм хүмүүс согтууруулахундаа хэрэглэхээр нөгөө насанд хүрчихсэн буюу том болчихсон хүмүүстэй харьцуулахад нөгөө тархины үйл ажиллагаа мэдрэлийн тогтолцоонд илүү хор хөнөөлтөй байдаг гэж. Тэгээд энийг алдагдуулснаар нөгөө хүний өөрийгөө удирдах зан үйлээ хянах чадвар асар өндрөөр буурдаг. За энтэй холбоотойгоор согтууруулах ундаанд хордох, осолд орж гимтэх, хүчирхийлэлд өртөх, хүсээгүй бэлгийн харилцаанд орох зэрэг сөрөг үр дагаврууд үүсдэг бөгөөд мөн өөрөө зан төлөв өөрчлөгдөх, гимт хэрэг зөрчилд холбогдох, за арх согтууруулах ундааны зүйл донтох зэрэг ийм нөлөөллүүд үүсдэг учраас дэлхийн улс орнууд бол согтууруулах ундаа хэрэглэх насны доод хязгаарыг тус бүртээ хуульчилж оруулсан байдаг. За Монгол улс бол архитын согтууруулахтай тэмцэх тухай хуульдаа 21 нас хүрээгүй хүнд арх согтууруулах ундааны зүйл хэрэглэх, 21 нас хүрээгүй хүнд арх согтууруулах ундааны зүйл худалдах, 21 нас хүрээгүй хүнийг уруу татаж согтууруулах ундааны зүйл уулгах гэдэг ийм зүйлүүдийг архитын согтууруулахтай тэмцэх тухай хуулийн дээр хоригдсан байдаг юм аа. Ингээд яагаад гэмт хэрэг болчихвэ гэдгийг дахиад тайлбарлая. Энэ хүүхдийн хувийн байдлыг тогтоож байгаа 19 настай охин гэдэг чинь ер нь хүүхэд шүү дээ. Бидний хувьд бол тийм ээ. Ер нь одоо ингэ бодоход хүүхэд жоох хүүхэд л байсан байгаа байхгүй. Тэгээд хүүхдийн хувийн байдлыг тогтооход бол энэ хүүхэд өмнө нь архитаар суудаг гэдэг юм эсвэл архинд дуртай байдаг, архийг яаж хэрэглэхийг мэддэг юм нөхцөл байдал бол тогтоогдсонгүй. Харин ч эсэргээрээ тэдгээрээ хувийн байдлыг тогтооход согтууруулах ундааны зүйл яаж хэрэглэдгийг мэдэхгүй, өмнө нь хэрэгжилж байгаагүй энэ зүйлтэй одоо юу гэдэг урд нь одоо согтууруулахундаа хэрэгжилжсэн туршлага байхгүй ингээ бие аваад явчих чадвар юм зүйл цуугаагүй тогтоогүй гэдэг нөхцөл байдал тогтоогдлоо. Дээрээс нь энэ хүүхэд бол маш хүн зэргийн согтолттой байна. Өөрөөр хэлбэл хохирогчийн цуснд 3.5 промилийн спирт, ходоодны шингэнд 4.4% промил спиртийн агуулмж илэрсэн гэж байгаа байхгүй. 3.5 гэдэг чинь нөгөө бидний мэдж байгаагаар 3 бүхэл шүү дээ. 4.4 гэдэг чинь 4 бүхэл. Бид нар бол 0.21 гарахад жолооны эрхээ асуулдаг тийм ээ. Ийм байхад бол маш хүн зэргийн согтолттой байна. Ингээд өөрийнхөө зан үйлийг зөв үнэлэх, аюул досолд орохгүйгээр бие авч явах чадварыг сулруулж, улмаар тэнцвэр алдан голын усанд унаж амь насаа эрсдэлд оруулах шалтгаан болсон гэж үзэхээр байна гэж. Хүн зэргийн согтолт нь энэ үр дагаварт хүргэсэн байна. За шүүгдэгч нь өөрөөсөө олон насаар дүү тэгээд ийм хүнийгээ гэр бүлээс нь одоо гадуур мэдэгдэхгүйгээр хөдөө орон нутагт ингээд авч явсан буюу ингэхээр энэ хоёрын хооронд харилцан итгэлцэл үүссэн буюу харилцан итгэлцлээрээ нөгөө охиныхоо амь нас эрүүл мэндийг хамгаалах юм үүрэгтэй байсан байна гэж үзэх үндслэлтэй байна гэж байна. Тэгэхээр шүүгдэгчийн хохирогчийг одоо юу гэдэг архиар шахсан, согтоосон, дайлсан энэ үйлдэл нь хохирогчийг гол руу унж амь насаа алдах ийм аюултай нөхцөл байдлыг үүсгэсэн байна гэж ингэж үзэж байгаа учраас эрүүгөлийн 16 дугаар зүйл нөгөө харилцан итгэлцлэр хүлээсэн үүргээ биелүүлээгүй буюу нөгөө болгоомжгүйгээр бусдын амь насыг хохироосон гэдэг ийм гэмт хэрэгээр зөвлөж байгаа. Яг энэ гэмт хэргийг илтгэсэн шүүгчийн хэлснийг би одоо та бүхэнд шууд үг бүрчлэн давтъя гэж бодож байна. Хэрвээ чи 21 наснд хүрээгүй хүнийг архи уулгацсан бол тэрийг гараасаа буюу дэрэгдээс алхамж холдуулж болохгүй гэж тайлбарлаж байгаа байхгүй. Ягаад тэгэхээр чи хууль зөрчигдсөн байгаа. Би хууль зөрчөөд харилцан итгэлцлэр хүлээсэн үүргээ биелүүлээгүй болвол тэр хүнд болцшгүй ямар нэг эрсдлийг бие хариуцах үүрэгтэй болчихж байгаа юм. Тэг ингээд бид нар амралт зугаалганд
ажил хамтаа олноороо явахаар нэг юм 18 наснд хүрсэн мөртлөө 21 наснд хүрэх хүүхдүүд байдаг шүү дээ. Тэгээд тэд нарыг ингээ хөөргөөд за одоо чи том болцсон юм чи нэг ганц татлахгүй яах вэ ийх үү гэдэг ингээ уулгачих гад байдаг. Энэ бол маш буруу хориотой зүйл байх нь биш үү гэдэг ингэж хэлэх гэсэн. За дээрэс нь дахиад нэг сонирхолтой гэдэг юм уу нэг зүйлийг хэлэхэд архитектурын сектортой тэмцэх тухай хууль дээр согтууруулах ундагаар үйлчилдэг одоо бар, ресторан юу гэдгийг тийм ээ. Энэ газрууд бол унтны цэвэр усаар үн төлбөргүй үйлчлэх ёстой гэдэг зохицуулалт бас архитектурын сектортой тэмцэх хуульд байдаг. Энийг та бүхэн мэдээд авахуд илүүдэхгүй. Бүр энэ нөгөө сав баглаа бодолтой өртөг шингэсэн ус биш шүү дээ. Ингээд одоо цоргоноос гождог цэвэршүүлсэн ус юм уу, буцуулсан ус юм уу, ямар ч гэсэн энэгээр танд үн төлбөргүй үйлчлэх ёстой байх нэ гэж ингэж сануулах гэсэн. Тэгээд ер нь согтууруулах ундааг хэтрүүлж хэрэглээд бол хэрэггүй. За болж өгвөл хэрэглэхгүй бол бүр сайн шүү дээ, тийм ээ. За анхаарал тавьсан явдал баярлалаа.